Ингээд баг багт манай ээж ингээд саран туяад дургу байхгүй юу? Дуучин саран туяад. Тэгээд би ээжийг яагаад ингээд саран туяад одоо хүртэл дургу байдгийг би ойлгодгүй. Тэгэнгүүт надаа ингээд намайг Instagram дээр дагсан хамгийн гоё хүмүүсийн нэг нь саран туяа гэж байсан заяа. Тэгэл би саран туяа гэж намайг дагсан чи. Воо. Галзуу. Гэтэ ээж ингээд баг багт ингээд саран туяагийн дуу муу ингээд зургатаар явхад даагаш дуулдаг мөртлөө дургу саран туяа нь миний дуулахыг сонсох юм бол шийсэн гоё ч таг. Одоо өөрт нь миний нэрэл амар дурганд хөрөх бах та. Тэгэд ээж ингээд миний тархинд нэг ингээд тарих ингээд бүр ингээд алгах шиг ингээд юу гэдэг шиг бүр ингээд зороод ингээд бүр тархины гүнд суулгацсан нэг ингээд юм байдаг байхгүй юу? Ээж ингээд Монгол дуучид, Монгол ингээд артистууд амар бохир үг хэллэгтэй тийм дуу сонсч болохгүй гэд ингээд хэлсэн. Тэгэнгүүт би ингээд Монгол дуу ерөөсөө ингээд Монгол дуучин сонсно гэдэг асуудал гарч ирж байгаа байхгүй юу? Тэгээ би баг 12 дугаар анги хүртлээ ингээд Монгол артист энэ рокт мэддэггүй байсан байхгүй юу? Тэгэд ингээд дандаа гадаад дуучин Мицки одоо ингээл сонсоод тэгэл би яг ингээ Монгол ингээд артистууд бас амар гоё хамтлагууд зөндөө байдсан байж тээ гэдгийг мэдсэн нь би ингээ Японд очингууд ингээд Монгол нийтийн дууны үгнэр ингээд бүр ингээд чих ингээд баясгаад үгүй мэдхгүй ингээд нэг юм зүрхний гүний юмыг ингээд хөдлөгдөг заяа. Тэгээд манай өрөөнд ингээд байдаг байсан ах нар арх уух болонгуудаа харангийн амьдрал тавьдаг заяа. Тэгээд би ингээд Монголд очиод гадаад очиод манай Монгол дуу ямар гоё юм бэ гэдгийг мэдэрч байгаа байхгүй. Тэгээд би сүүлд ингээд Монголд аимшигтай underrated хамтлагууд байгааг анзаарч байгаа байхгүй юу. Одоо дотор хүрээ гэдэг гоё хамтлаг байна. Blindfold энэ хамтлаг хайцсан мэдэхгүй байна. Гэтэ та нарт энэ дууг би үнэхээр заавал сонсоосэй гэж хүсэж байна заа юу. Энэ маш гоё дуу. Potoroма үдэш. Тэгээд Magnolion одоо ингээд бас underrated. Зүгээр underrated ингээд аимшигтай хамтлаг дуучид Монголд байгаа байхгүй юу. Тэгэд магадгүй би зүгээр бодох нэ энэ хамтлаг дууч магадгүй ингээд underrated дээрээ явж исэн ч дээр юм шиг зүгээр үнэхээр яг ингээд тийм дотор үрээ ялангуяа надаа ингээд маш сонин ингээд яг үнэхээр яг төрсөн мэдрэмжээ дуугаараа илэрхийлж чаддаг хамтлаг юм шиг санагдсан. Тэгээд магадгүй энэ хамтлагууд зүгээр underrated дээрээ сонсохыг хүссэн хүмүүс нь сонсоод ойлгохыг хүссэн сонсоод зүгээр гоё мэдрэмж аваад байж исэн дэр байхгүй. Гэхдээ би ингээд ийм хип-хоп ерөөсөө ингээд сонсож чаддаггүй байхгүй бүр ингээд чихөвдгөр хэмжээний. Гэтэ би сүүлд надаа Б Тамирын нэг дууг сонссон надад бол таалагдсан. Тэгээ би ингээд за ямар ч миний хүүгийн ингээд music taste Монгол артистууд юм. Тэгээд надад хамгийн таалагдаад байгаа Монгол артистуудын нэг яах аргагүй саран туяа. Сүгтэн мөргийг болох юм. Зүгээр за тэр ч яг уу. Тэгээд би ингээд бичлэг хийх гэдэг юмнасаа амар ингээд ичид санаа зовоод байгаа байхгүй юу. Зүгээр би ингээд амар юм бүх платформ дээр би байгаад байгаа болохоор хүмүүсийн дургу хүргээд байгаа юм шиг санагдаад. Тэгээ би зүгээр миний ингээд амар юм мотивац ингээд миний YouTube хийх хүслийг өдөөж чаддаг хүн яг харахгүй уянгаа их юм шиг байна. Уянгаа их юм бичлэгийг би үннийг хэлгээд нэг бичлэгээ өдөрт 2-5 тач үзэх бол энэ хүнд байна. Ингээд ерөөсөө ингээд амар сонирхолтой. Тэгээд би ингээд би яг ийм ютубер ингээд миний бичлэгийг үздэг нэг цөөхөн хүнд би ийм байж чаддаг болов гэдэг бодол. Тэгээд би анх яг үнийг хэлвэл хизээж рил хийдэг рилээр од болъё гэж би хизээж бодоогүй заяа. Би зүгээр YouTube хийдэг гоё YouTube хийдэг гадаадад YouTube хийдэг амар гоё олонний танил болоод тэгээд Монголдоо ирэнгүүт хүмүүс намайг яг нэг ийм YouTube-ээр л од болохыг амар хүсэжснээс Instagram-аар од болохыг би хүсээгүй. Нөө. Гэтэ би Instagram-аа голж байгаа юм биш л дээ. Гэтэл Instagram жоохон хэцүү. Тэгэд ингээд би уянгаа ихчтэй ингээд
бодит амьдрал дээр уулзж исэн хүн баггүй юу. Тэр бол бүр үнээр зүү зэрэглэш байсан. Би зүгээр та нарт гайхуулаад хэлчихье. Тэгэд уянгаа ихчтэй би анх яаж холбоо барьсан бэ гэвэл би ингээд YouTube бичлэг хийж эхлэмээр байна. Гэтэ яг юунаас эхлэхээ би мэдэхгүй байна гэдэг асуулт Instagram-ийнхаа асуулт хариултын зэсэн дээр нэмсэн байсан байхгүй. Тэгээ би окей. Уянгаа их надад хариу бичээд ороод ирсэн. Би ингэж бичсэн юм байна. Би YouTube хийж эхлэмээр байгаа. Хэрүү хийгээд эхлвэл тантай цуг бичлэг хийж болох уу? Тэгсэн чинь ингээд окей бололгүй яадаг юм бэ гэдэг ингээд ороод ирж байгаа байхгүй. Тэгээ би бүр ёо вау. Үнэхээр ингээд тэнгэрийн охтыг нь намайг тооцсон юм шиг би баярлсан заяа. Тэгээд ингээд намайг ингээд миний дүү ингээд манай номын өдөрлөгт ирээрээ гэж байгаа байхгүй юу. Тэгээ би ингээд за баг өрөөнийхөө хүмүүсээс өөр хүмүүстэй ингээд өрөөнийхөө монгол хүмүүсээс өөр монгол хүнтэй уулзаагүй байж байгаа. Жилийн дараа уулзаж байгаа. Тэгээ жилийн хугацаа Японд байхад би маш дотгошоо хүнтэй ингээ юм ярих амар асуудалтай болсон байсан байхгүй юу. Агуу тэрний өмнө би юу яасан? Монгол караоке орсон юм шүү дээ. Яа тэр бозар ингээд Японд ингээ би ингээд манай нэг ах сүрхий намайг Токио үзүүлдэг хүн болоод намайг ингээ хөтлөөд аваа явж байгаа байхгүй юу. Би тэр ахтаа одоо баярлаа гэж хэлэх ёстой бурхан минь. Тэгээд үгүй баярлаач гинэ шин. Тэгээд ингээ намайг аваа явж байгаа байхгүй. Токио үзүүлнэ гэсэн чинь ингээд Токио биш Токиогийн хажууд байдаг нэг хөдөөд ингээд авид ирж байгаа байхгүй. Тэгээ Монгол караоке орно гэд. Тэгээд миний хар ухаанд ингээд яг Монгол караоке шиг тусдаа ингээ өрөөнд ороод дуулах юм баг гэсэн зүгээр нэг битүү томцаал. Тэгээ хүмүүс дуугаа хийцэн ингээд микрофоноо хувааж дуулдаг. Тэгээд би тэрийг харчаал. Хүүе. Юу вэ? Яа гэж бодсон байхгүй. Тэгээд ингээд тэнд ингээл би тэр үед ингээд үнэхээр пиа барихынд бол no thank you. Ингээд хизээж үгүй. Би ингээд амсахч ингээд ирэхгүй гэдэг юм тархиндаа суулгацсан байсан. Тэгээ би ингээд манай том ах энэ тэр чи ингээд юу сава уухгүй мó, пиа уухгүй мó гингүүд би үгүй. Тэгэл ингээд нэг ингээ хажуу ширээнд нэг ингээ би тод санаж байгаагаар нэг 3 ах нэг ихчтэй явж исэн байхгүй юу. Нэг ихч нь бол үнэхээр ингээ за нэг 45 настай гэхдээ бие маш гоё авч явдаг ихч байсан байхгүй юу. Маш гоё. Тэгээд тэр буланд нэг одоо хилний бэлтгэлээр ирсэн охтууд гэж би бодож байна. Маш цэвэрхэн охтууд байсан. Тэгээ би ингээд тэр охтууд бол яг ийм main girl ауратай амар ийм тэр ихч нэг дуулж явахдаа солгоорцсон чинь тэрний шоолоод байгаа надад таалагдаагүй. Тэгээд тэр охтууд ингээд төрсөн өдөр тэмдэглээ явж байгаа байхгүй юу. Тэгсэн чинь ингээд оройн болсон баахан хүмүүс нэмэгдээл. Тэгсэн чинь нэг ингээд одоо үзчихвэл сайн байна уу? Нэг ихч найзтайгаа яваа байхгүй юу. Тэгээд надаа ингээд яриан сонсогдоод байгаа байхгүй юу. Би яг үнийг хэлвэл амар юм мэдрэмжгүй хувцастай очсон гэсэн намайг хүн тоохол юм байна гэдгийг би тэр үед мэдэрч байгаа байхгүй юу. Би турхаа хийсэн л да. Амар юм цэнхэр өнгийн скини бүр ингээд усан цэнхрийн тод өнгийн юм скини джинс явснаа дээр нэм цэнхэр сороож өмссөн. Тэгснээ давуугаараа нэг амар өвөө пүүз өмссөн. Тэгээ үсээ зүгээр ингээд норгоод ингээд очиж байгаа байхгүй юу. Тэгсэн чинь ингээд тэр найзтайгаа ярьж байгаа яриан чихэнд болохоор тэр болон сууж байгаа залуу амар дарах юм байна гэсэн нөгөө нэг амар ингээл цамцамсан. Тэгээ очиж яриа өгдөөштэй гэж байгаа байхгүй. Тэгээ би ингээд над дээр хүрээд ирлээ. Тэгээ над дээр хүрээд ирж байгаа гэснээ би ингээд Trump шиг юм даруухан залуучууд ингээд чи амар даруух юм а хүүхдэрээ өстө даруух ингээл миний хажуу суугаад би тэд яг юу ярих хэвтэй бэ? Тэгсэн манай нөгөө монгол ах чинь нөгөө хүүхэн хөөгөө явцсан бэ тий. Тэгсэн чинь нэг ингээд би санаж байгаагаар тэр охины нэрийг Сувтаа гэдэг баг. Нэг юм тайрал өстэй охин байсан байхгүй юу? Тэгэд ингээл манай өрөөний ахтай юм ярьж ийсэн ал нэг эргээ харсан чинь л тагтан дээр нэг залуугийн өвдөр сууж өстэй. Ваа энэ яг нэг юм амар ингээл хөдөлсөн ингээ сууж байна тийм. Хүү яа ямар буцартай би гэж бодов. Тэгсэн чинь нэг ингээ бүдүү тэр нэг найз бүдүү ихчтэй явж байгаа байхгүй юу. Тэгсэн чинь тэр найз бүдүү их чинь намайг ингээд
гаргахгүй гээ ширээнээс гаргахгүй гэж ингэснэ энэ дууг чам зориул гэснэ навчин дээрх шүүдэр гимээр гэдэг дуу ингээд дуулаад байгаа байхгүй. Тэгээ би ингээ арайч уу гараад тэгээд зүгээр Монгол караокед өдөр болгон хэвийн болдог үзэгдэл ингээ ерөөсө зодоон заа юу. Битүү зодоо. Тэгэд сүүлд ингээд тэгээ би ингээд үнэхээр ингээд нэг цөөвөн хоёр сингээр авч идээд яагаад би нэг ман төлөө гарах хэрэгтэй болсноо ойлгоогүй. Тэгээ би ингээд нэг ман тэг би юу ч хэлж чадаагүй ингээд төлчихөж байгаа байхгүй юу. Тэгсэн чинь би ингээд анх удаа гэрээсээ хол явж байгаа нь тэр бүр Японд ирчээ нэг жил би мөнгөндөө бүр үнэхээр аимшиг хар мандаад өөртөө шулц аваагүйсэн. Тэгээд би ингээд хол явсан чинь манай ах ингээд явъя гэсэн явахгүй гэд ингээд нөгөө нэг явдалтай юм ингээд тэрвэрцэн суугаад байгаа байхгүй юу. Тэгээд би тэр охинд ямар амар ингээд залуучууд дээр ажиллаа сурцсан охин бэ гэдгийг ингээд мэдчихэж байгаа байхгүй юу. Амар ингээд худлаа цонхоо явахснаа. Миний юу төрөв чалга болцсон байж тээ яана нөгөө найз руугаа залгасан чинь нөгөө найз нь тэнд нэг залууг зодоод заа юм. Ингэсэн чи өстө өөртөө таалагдж байгаа өөр чин таалагдсан эмэгтэй чи татад аваа явчих чадахгүй байх юм байна өгцөн заа юу. Тэгээд нөгөөх нь бас чи өстө энэ тэр гээд ингээд дарамжлаад байгаа байхгүй юу. Тэгсэн чинь нөгөө нэг манай ах бас төгөө зүгээр би даа тий. Үнэхээр би ингээд энэ бол нөгөө охин чигтэлт гэдэг юм байна гэдгийг нэг ойлгож байгаа. Тэгсэн үннийг хэлэхэд тэр бол үнэхээр ингээд бүр залуус болгон унахаар охин уу гэвэлгүй байдаг л царай. Тэгсэн чинь тэр охин би ингээ хоёр ахтайгаа цуг яваа штэ. Нэг ах маань тэр охинтой өмнө бас ингээд нэг ингээд сексуал харилцаа үлдэжсэн болж таарсан байгаа. Тэгээд нөгөө аимшиг охин дээр чи ингээ булаацаалтаж 3 залуу зодтолтож модолтоо заа юу. Зүгээр ингээд гадаад байдаг эрэгтэйчүүд бүр хангаж санахын дээд гэдэг нь тэр юм байлгүй гэж би бодож байгаа байхгүй. Тэгээ манай нөгөө ах чинь би гэрлүүгээ яаж харахаа мэдэхгүй диншаага харж мэдэхгүй ингээд те хэцүү байдалд байгаа шүү дээ. Тэгээ би ингээд гэрлүүгээ ингээ харж байгаа байхгүй юу. Өөрөө уучраа олоод. Тэгсэн над руу яг баг гэрлүүгээ төгч яхад ингээд над руу чат бичиж байгаа байхгүй юу. Хөөе миний төрөвчийг харсан уу? Уугнаа ста төрөвч аваа явцсан байна гэд. Тэгээ би нүдэндээ дива гэж хардаг таныг юу солиороод. Тэгсэн чинь би ингээд яг харахгүй ингээд гол зураагаад яана. За би очиад авъя гэд би ингээд буцаад очиж авсан чинь ирсэн чинь маа чи юу хийж байгаа гэж байгаа байхгүй. Тэгээ би үгүй та ирээд ав гээгүү мө гэсэн чинь хуц би төрөвч болцсон. Тэгээ би ингээд бүр үнээр ингээд гол дортол гомдох мэдрэмж гэдэг юм ингээ аваад явж байгаа байхгүй. Тэгэд ер нь ингээд хаа газрын Монгол караокенд битүү аригтал битүү зодоо болдог битгий очоорой. Зүгээр ямар нэгэн байдлаар гадаадд очих ч юм уу очих төлөвлөгөөтэй юм байхад Монгол караокены газар руу битгий очив. Тэгэд ингээд ийм сонирхолтой юм болоод тэгээд дараа нь уянгаа их намайг ингээд номын клубтэй ингээд урьж байгаа байхгүй юу. За тэгээ би ингээд байгаа хамгийн гоё хувцас өмсөө очиж байгаа. Ёо хамгийн гоё хувцас нь энэ заа юу. Та нар хараа зүгээр гутрна. Энэ ингээд аимшигын скини джинс явуулснаа нэг амар том чиг гэдгснээ үсийн дараа яг би туранхаа байсан байж болно заа юу. Тэгээ ингээд фокуслаач. Ингээд очиж байгаа байхгүй. Тэгээ би ингээд очиод тэгсэн чинь хоёр найз нь ингээл юм хүмүүс хөөрхөн бэлдэж өгөөл. Тэгээ би суусаа ингээд нилээ хэсэг бүлэг хүүхдүүд ингээд ирцэн байгаа байхгүй. Тэгээ би ингээд хүүхдүүд ингээд нэг басаа танилцуулаад яг Японд яаж ирсэн энтрэ ингээд хэлж байгаа байхгүй. Тэгээд ми жоог ингээд яана гэж санаж авсан нь ажлын гэрээгээр ирсэн 2 хүүхэд байсан. 8 хүүхдийн бусд нь дандаа сурахаар ирсэн байсан. Би тэгээд амар жоохон ичээд заяа. Тэгэд ингээд уянгаа гэж ингээд номын өдрөлгөө ингээд хийж байгаа хгүй ингээд тэр ингээд нэг юм Япон цохиол ингээд нэг гадаа түнтэй уулзаад би одоо санаж байгаагаар зүгээр надад бол би ном уншдаггүй хүн гэтээ зүгээр надад би уянгаа гэжтэй уулзсан гэдэг л чухал байсан заа юу. Тэгээ би ингээд очиод тэгээ биднээс ингээд зураг хөргөө даруулаад ингээд явж байгаа хгүй юу. Тэгээд яваад ингээд нэг юм
метроны шугам руугаа очиод би ингээд нэг түнэлний нүхний доор ингээд магтаан юу хуцаад түнэлний ингээд доор байж та Макдоналдс руу ингээд орж байгаа хгүй тэгсэн араас нэг хүүхэд нуруулууд авшаад авлаа. Тэгээ ингээд би ягаад чи ингээд эргэж хармааргүй санагдаад Монгол хүүхдүүд юм. Би яг тэгж бодож байгаа хгүй. Тэгээ би ингээд эргэж харахгүйсээ хоёр дахь давчлаа би ингээд амар дайггүй харилцаатай өөрхөн ажтай хүүхдүүд байна. Тэгээ би цуг хоол идэх гинэ. Тэгээ би натаа бүр үнэхээр ингээд амар жижигэрлэлтийн маань үеэсэн болохоор би үнэхээр хүнтэй хоол идэх хүсэл байгаагүй. Тэгээ би тэр ширээн дээр очиад суужий гэж худлаа яриад гараа гүйтсэн заяа. Тэгээ би үнэхээр ингээд биш болтлоо ингээд Японд ирээд жижигэрчжээ гэдгийг анзаарч байгаа. Би яг үнийг хэлбэл Монголд байхдаа годамжны нохоотой ирээ өдгөр хэмжээний хүн шүү дээ. Тэгээ би ингээд тэгээ би ингээд ер нь ингээд уур чадварын дадлагч ч юм уу ажлын гэрээ гэдэг юмнасаа хичиж эхэлж байгаа байхгүй. Тэгээ би ингээд дараа чи удаа Уянгаа их намайг номын өдөрлөгтөө урьсан ч би очиж чадаагүй. All my money is gone. Би Японд амар мөнгөгүй байсан. Зүгээр яагаад мөнгөгүй байсан бэ гэх юм бол амар хэцүү би тийм таатай мөнгөндөө юу хүн байгаагүй. За тэгээд ингээд мэндэггүй ингээд ингэжсэн байгаа байхгүй. Тэгээд гадаадд очисон хүмүүс яа харахгүй амар жижигэрдэг. Амар хэцүү байдалд одоо үзэж байгаа хүмүүс бас хэцүү байдалд ордог. Тэр үед яа харахгүй энэ ютуберүүд гэдэг хүмүүс үнэхээр ингээд авралын од үйд юм аа. Тэгээ би ерөнхийдөө өөрийгөө YouTube хийж эхэлсэнд би болж жоохон баярлдаг. Тэгээ би ялангуяа миний YouTube-ийг анх үзчихсэн хүмүүст би үнэхээр ингээд амар хайртай нэр шүү. Тэгээ би ингээд анх Монголд ирчээд намайг хүмүүс амар замаа алдсан юм шиг хүлээж аваад байгаа нь надад жоохон хэцүү байсан. Гэтэ би жоохон замаа алдсан ч юм болов гэж бодох шиг шууд Монголд ирснээр нөгөө гिचинлэг интертэй бичлэг хийгээд тэгэнгүүт би ингээд хүмүүс намайг ингээд энэ мэндийг ингээд болохоо ичиж гээл миний YouTube подкастны хүмүүс ийм хүмүүстэй нийлхээс ч өмнө дэмждэг байсан ч юм уу тий дэмждэггүй байсан ч гэдэг юм уу. Тэгэд ингээд ийм хэцүү ингээд юмнууд би яг үнийг хэлвэл зүгээр үнэхээр ингээд Японд байсангаа баян гэрээд байгаа маань жоохон ядаргаатай ээж магадгүй заяа. Гэхдээ би ингээд толгойн мухарт ингээд буцаад явах ингээд новшийн бодол төрөөд байгаа байхгүй юу? Зүгээр би ингээд 4 сард ингээд буцаад очих хүсэл маань амар төрөөд байгаа. Гэтэ би Япон яг нөхцөл байдал ямар вэ гэдгийг мэдчихэж байгаа. Гэтэ ажлын гэрээгээр явах сурах 2 болт сондоо байна гэдгийг би мэдчихэж байгаа. Тэгээд өмнө нь би яг ямар юм дээр алдсан хэлгүй бол би яг хин юм бэ? Эсвэл би зүгээр яг тэр нийгэм нь ямар вэ гэдгийг ойлгоцсон болохоор дараагийн удаа би очиход арай гайгүй байх ч юм болов. Зүгээр тасан газрын даав зүйлэн гэдэг учраас би яг ингээ өмнө Япон явж байгаагүй хүн шиг ингээд Япондо бодонгууд тогтлоод санаад байгаа байхгүй юу? Гэтэ би бол буцаж ирсэндээ бол хизээч харамсахгүй. Яг үнийг хэлбэл би Япондо байсан бол магадгүй миний YouTube амар дайггүй суперскриптертэй болцсон байсан байж магадгүй. Гэтэ би Монголд илүү жаргалтай байгаа гэж бодож байгаа. Тэгээ би ингээд гадаад руу би үнэхээр очихоор сурлаа. Одоо миний орлогын үүсвэр ингээд ердөө минь намайг ингээд надаар сурталчилгаа хийлгүүлж байгаа хүмүүс. Тэгэнгүүт би гадаад очингууд би ингээд сошиалаасаа мөнгө олохоо байчвал яанаа гэдэг айдас. Тэгэд би одоо ингээд мэдхгүй ацар хэмжээний би яг яхаа мэдхгүй байна. Тэгэд ээж ингээд өдөр тутамд ингээд хэлж байгаа үг болон жоохон дарамттай байдал. Манай ээж бол одоо намайг гадаад явахыг бол нэг дэмжихгүй байгаа. Манайх ямар боломж ололцоотой айж биштэй гэдэг байгаа байхгүй. Яг үнийг хэлбэл би өөрийнхөө сурч болох мөнгийг би одоо хадгалсан байна. Энэ бол ингээд би өөртөө хийж болох хамгийн том хөрөнгө оруулалт юм болов уу гэж би бодож байгаа. Гэхдээ зүгээр би бахархаа. Зүгээр би яг үнийг хэлбэл би сошиалаас олж байгаа мөнгө ч юм уу, сошиал дээр давгүй дагагчтай байгаа ч юм уу, эсвэл хүн амьтан намайг дагж ийн гэдэг, хүн амьтан намайг таньж ин ч юм уу, тэглээгээд би оддын өвчин тусах гэдэг юмд бол би амар айдаг. Би гэхдээ тийм юм хизээж тусахгүй байх гэж боддог. Гэхдээ би одоо яг сошиалаас бол Японд хэлний бэлтгэлээр бол сурч чадах хэмжээний мөнгөнийхөө 50% олцсон гэсэн үг. Тэгээ би одоо ингээд
Үнийг хэлгээд Япон бол надад их үр өгөөжтэй газар байсан. Мөнгөний хувьд биш гэхдээ би амар их зүйлийг сурсан болохоор зүгээр ганцаараа амьдрах гэдэг юмыг хүн бүр ингээд гэрээсээ холдож үзэх хэцүүчсэн ганцаараа хүн амьдраад ирэхээр юмыг яг наанда цаантай бодож эхэлдэг юм шиг санагдсан. Тийм болохоор зүгээр би ганцаараа яваад юмыг илүү дахиад наанда цаантай бодох тийм надаа private орчин гэх юм уу зүгээр би өөрөө бие даах орчин надаа хэрэгтэй байна. Тийм болохоор би яг ингээд 4 сар бол маш хурдан хугацаанд яг үнийг хэлбэл өдөр хоног маш хурдан явж байна. Тэгээ би 4 сард яг явах үгүйгээ үнэхээр шийдэж чадахгүй байна. Тэгээд эцэст би өөрийнхөө төлөө амьдрах хэрэгтэй. Би материалын зүйлний төлөө үгүй амьдрмаар байна. Би маргааш хипхоп бүжигийн сургалтанд бүртгүүлсэн. Би ингээд зүгээр би хөдөлгөөнтэй баймаар. Тэгээ би жоохон санаа зовоод байна. Маргааш одоо яана. За болно доо. Тэгээд эцэст бүгдэнд нь баярлаа. Би зүгээр миний YouTube-ыг үздэг бүх хүмүүст би баярлаа. Би өөрийгөө нэг тийм амар супер лак YouTuber интер гэж бол хэлэхгүй. Гэхдээ зүгээр намайг үздэг YouTube дээр бол намайг үздэг 1200 300 хүн байсан ч би юм хийхийг хүсдэг. Гэхдээ яг үнийг хэлвэл миний сошиал орчин миний Instagram бол миний яг орлогын хүүсвэр байгаа болохоор би өөртөө өдөр болгон дарамт өгöd байгаа юм уу? Яг миний бичлэг заавал нэг өдрийн дотор 5000 лайк хүрэх ёстой. Хүрэхгүй бол устгадаг. Эсвэл бол миний ингээд YouTube-ийн хандлт муутчихгүй гэдэг айдас. Тэгээд одоо надад төрж байгаа нь би ингээ хуучраад намайг хинч үзгээ болох үедээ гэдэг. Яг үнийг хинч мөнгөний хүүсвэрийн алдахыг хүсэхгүй шүү дээ. Үнийг хэлгээд хүний нэг сарын ингээд нэг сарын CEO-гийн ажилтны мөнгийг би би ингэж томорч ирмээр гүн. Гэтэ би ерөнхийдөө нэг рилээрээ бараг олцгоор хэмжээний одоо байгаад тэнгүүд би ингээд орлогын хүүсвэрээ ингээд алдах үедээ гэдэг юм айдас ингээд надад байна. Хүмүүс намайг үзэхгүй болох үе би ингээд ямар нэгэн алдаа гараа хүмүүс намайг канселдах үе. Гэтэ буруу зүвийг хийхгүй явахад би болох байхаа гэж бодоод байгаа. Тэгээд юу ч сан бүгдэнд нь баярлалаа. Би зүгээр шүү. Нэрээ бүх юм зүгээр манайхаа. Толгой гэж хэлээ. Тэгээд магадгүй if you feel like lonely эсвэл хинч чамайг ойлгохгүй байгаа юм шиг санагдах юм бол зүгээр хүн болгон ойлгох албагүй. Ойлгосон ч бай. Их амар хэцүү үед бол нэмэр болно гэж би бодохгүй байна. Зүгээр юмыг сайн сонсож чаддаг хүн бол үнийг ойлгоно. Яг үнийг хэлэхэд би яг үнийг хэлвэл одоо ингээл гэр бүл салалт ч юм уу, хосын салалт ч юм уу тийм асуудлууд надад хязгаарч байгаагүй. Би бол үнэхээр ингээд relationship гэдэг юм миний ингээд би яг үнийг хэлвэл хүний яснаас маш гажууд амьдраад байгаа юм шиг санагдаж байна. Яг ингээд хүн амьтантай ингээд relationship хийхгүй ингээд байна гингүүд. Тэгэнгүүт би яг ингээд өөрөө би тийм салалт малалт одоо тийм хэцүү шарах марах гэдэг юмыг биээрээ туулааг болохоор би тэр хүний зовлон яаж ойлгох зөвлөгөөх юм бэ? Би зүгээр сонсохоос өөр юу хийж чадахгүй. Гэхдээ хаяа зүгээр сонсох хүнтэй байна гэдэг бол бас их том шүү манайхаа. Зүгээр өөрийнхөө учир зүггүй дараад идэх хүмүүс бол жоохон тэнийг л баг та. Тэгээд гадаад байдаг хүмүүс ялангуяа үзчих юм бол наад зовлон гэж ойлгож байна амар хэцүү байгааддаг. Хүмүүсийн ойлголт нэг л их жаргацсан хүмүүс байгаа гэж бодож байгаа. Гэхдээ наад газараас ч сурах юм их байгаа. Айл хижээний наад газараас шинэ хичээл аваа явж байгаа ч байж магадгүй. Авсан шинэ хичээлээ өөрөө ч анзаарахгүй байж магадгүй. Гэхдээ зүгээр ингээд байгаа юмдаа талархаад байж ах юм бол тэгэл гайгүй дээ. Бүр болохгүй бол Монголдо ирж бас болно шүү. Нэг тийм мууцсан юм алга. Яг үнэхээр ингээд амьдрал сүрчихгүй шүү. Үхлийн аюултай хүчнэл тусаагүй бол амьдрал сүрхгүй шүү. Ирүүл байгаарай. Хоолоо сайн бодоорой. Мөнгөний төлөө битгий улаарай. Тэгээд амжилт хүсье. Тэврий. Ямар грич юм бэ? За зүгээр шүү. За баяртай. Би энд одоо ямар кайф шүүх үү? Монгол караоке, хатад Монгол караоке орж согтуу хүнд оролдвол нөгөөтг нь жижигрэлт. Тэгээд энэ ингээд дуусгахад надаа үнэхээр хайран байгаа тах юм. Яг уу.
илүү удаан юм ярих гингүүд надаа одоо үнэхээр би яг өөрийнхөө сэтгэл ханатал одоо бол ярьчих чинь. Яг миний сэтгэл одоо яг ингээ ханчлаа. Би яг ярихыг хүссэн юм а ярьлаа. Би ингээ сүлд ингээд за яах вэ? Юу ярих вэ? Надад зүгээр give me 1 second. Тэгээд бүгдээрээ юм ярив. Яа, хүнтэй цуг амьдрах нэрээ тийм шүү зурагтаар уянгаа гэж гарч ийн. Надад бол би одоо ингээд хэрвээ ингээд 4 сард ингээд Монголд хэрвээ би Японд 4 сард очих юм бол би ингээд олон хүнтэй амьдрах гэдэг имийг би үнэхээр үзий ядан заа юу. Тэрний оронд ганцаараа жижиграа bijсэн тэр надаа би түр ингээд анх ингээд Японд очиод би өөрийгөө тустай өрөөнд байх юм болов гэсэн би нэг найзтайгаа байсан. Тэгээд ерөнхийдөө ингээд өрөөний хамтрагч маань эсвэл би өөрөө амар заван байсных ч байх. Өрөөний хамтрагчтайгаа уулзраа олохгүй бол тэгээл үгийн ингээ харгаас ч нүд өвдөд эхэлдэг байхгүй. Тэгээ би яаж ийж чардаж байгаа ч хамаагүй өөрөө тустаа гараад өөрөө тустай байд түрээслээ ганцаараа амьдрах. Зүгээр би ингээд гэртээ ганцаараа ингээд нүцгэн ингээд баймиргаа байхгүй юу? This is look амар юм шижгэн гэтээ би гэртээ зүгээр таваараа ганцаараа амьдрахыг амар илүүд үзнэ. Тэгэнгүүт ингээд би Японд ингээд олоолаа амьдэрдэг байхад ингээд аяг тавгны ирүүл ингээл уурж идэлтэй айгүй хэцүү. Тэгэл би бичлэг энтрээ найзынхаа хажууд хийж чаддгүй. Тэгээ би фитнест явсныхан дараа хийдэг. Тийм болохоор би бол ганцаараа амьдрахыг сонгоно. Тэгээд заавал би өөр юу ярьж болох вэ? За би болно. Баярлалаа. Та бүхэнд сайхан бүхний дэдийг хүсье өрөөе. Түргэн зургийн зовлон гэдгийг санаарай. Баяртай. За бич. Яах вэ? Нэг хэрэг миний анхны бичлэгийг үздэг байсан хүмүүс ах юм бол би хамгийн сүүлд YouTube-ийн нүүр зургаад ардаг шүү дээ. За болно.